зарцуулсан ажхуй нэгжүүдээс хавхахгүй. А энэ зарцын бол баримтанд үндэслэн баталгааж болох нь болно. Болох нь бол давуу болж байгаамаа. За сонгон шалгуулт учраас болох нь дээр. За төдөртөөс ажхуй нэгжүүд бол бас энэ сонгон шалгуулт ялах боломжтой. За тухайн ажхуй нэгж болох үнэнсээ гадна давуу ялсан тохиолдолд бүрүүлсэгэд хийгэж бол. А ялсан тохиолдолд болох нь тухайн ажхуй нэгжүүд буцааж ийм зөв болгочихсон байгаа. Тусаж өсөөр хэдэнлэж ялсан аж ахуйн нэгжүүдэд ухаан талбайд гаргалын зардлын журамд заасны дагуу санхүүгийн баримтад үндэслэн баталгаажуулах бөгөөд баталгаажсан зардлаар ухаан талбайд зарлах сонгон шалгуулалтын босоо үнийн тогтоон гаргасан зардлаар баталгаажуулсан эхний 14 талбайд ажилчлалын хаангуулын тусгай зөвшөөрөл олгох сонгон шалгуулалт заалахд бэлэн болоод байна. 14 талбайд гаргасан зардлаар баталгаажуулсан тусгай зөвшөөрөл эзэмшиж ялсан аж ахуйн нэгжүүд босох үн төлөхгүйгээр сонгон шалгуулалтанд оролцох давуу эрхтэй. Тус 14 талбай нь 6 аймаг нийслэлийн нутаг дэвсгэрт хариалагдаж байна. За Баян-Өнгөр аймагт 6, Дорногор аймагт 3, Дундгоор аймагт 1, Өмнөгоор аймагт 1, Дундгоор болон Өмнөгоор аймгийн Дамнасан 1, Хойд аймагт 1, Улаанбаатар хотод 1 талбай хариалагдаж байна.